Шахмал төлөшөнд угаарцсан байж болзошгүй иргэдийнтэй 200 авсан. Өнөөдрийн байдлаар 7 хүн угаартаж амиа алдаад байгаа юм а. За иймээс улсын хурлын асуудал зайлшгүй анхаарал хандуулж, улсын хурлын дарга уг асуудлыг хариуцсан бүх шатны мэрэгжилтнүүдийг байлцуулан одоогийн нөхцөл байдал болоо цаашаад яах талаар мэдээлэл сонсож үүрэг чиглэл өглөө. За улсын хурлаас шахмал төлөшний нөхцөл байдлыг газар дээр нь судлах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан. За энэ ажлын хэсэг өнөөдөр нөхцөл байдлыг их хурлын даргад ийхүү мэдээллээ. Тэгээ шуудан дээрээ танилцуулгыг маш сайн хийх хэрэгтэй байна. Хамгийн гол нь тэр яндангаа ингэж хөөлөх ёстой, зуухан ийм зуухан тэгж галлах ёстой, тэдий хэмжээтэй хийх ёстой гэдгийг айл болох нь баг зааварчлагаад хажууд нь ингээд наагаад өччих шиг тэгж явбал одоо энэ цаайн их хурлын даргаын хэлдэг шиг хүний аим эрсдэхээс урьдчилан сэргийлэх ажиллагаа бол сайн хийгднэ. Энэ талууд дээр л та нар маань сайн анхаарад өгөөрэй. Тэгээд бид нар бол нөөцөнд санаа зовж байгаа, нөөц гайгүй болов уу гэсэн найдлага байгаа шүү. Одоо энэ тэр 25 кг буюу 4 шуудаа гэсний оронд уг нь 1 тонноор нь энэ хүйтрэх үед бол өөх болцоо байгаа болов. Энийг сайн бас дуулгаж өгөрөө гэсэн асуултуудыг бол сая ажлын хэсгийн ахлахч өвд ярьж байсан. Энийг бас би энд цуглуулсан хүмүүст хэлчихэе гэж бодчих. Нилээн сайн тийм гал түлдэг хөксчүүлүүд тэгж байна. Жи галаа баг багаар хийхгүй залхуураа догцом их хийснээс болж асуудал үүссэн байхаа гэд одоо төрүүл нэг их тийм энгийн төвшөнтөл тийм тайлбарыг хэлчихлээ. Би хоёр янзын айлуудаар орж байгаа шүү дээ. Өмнө нь нэг жил төлцсөн айлууд, энэ жил шууд төлж байгаа айлууд хоёроор орж үзэхэд бол хоёр ялгаатай зүйл. Өмнө нь жил төлцсөн айлууд бол нэлээд тийм туршлагдсан. Хамгийн сайн зүйл нь юу гэвэл гал төлж байгаад нүүрсээ хийнгүүт нөгөө нэг угаар хий гарддаг штэ. Энэ сайжруулсан төлчний тухайд тийм үнэр ерөөсөө байхгүй. Нүүрсний тэр нэг тийм айхтар үнэр гэрт үнэрт явдал байхгүй байна л гэсэн ийм зүйлийг хэлчихлээ. Зарим нь одоо болж ийн сайн байна гэдэг, зарим нь болохгүй байна гэдэг, болохгүй хаана байгаа юунд байгаа гэхээр гол асуудал бол тэр пишенттэй айлууд. Байшин дотор ханам бишентэй айлууд төр. Тэгэхээр манай төслийнхэн бас ажил хариуцсан улсууд тэр яавал тэр байшинтай айлуудын тэр ханам бишентд нь таарсан тэнд нэг жоохон бас дулаан удаан байрдаг өшөө илүү сайн халддаг байх уу гэдэг талдаа санхаарах хэрэгтэй юм болов уу? За харьцангуй одоо гэртэй айлууд бол харьцангуй асуудал гайгүй юм байна лээ. За нэг ярьж байгаа гол асуудал бол бөөнөр навмаар байна. Тэгэхээр нэг шуудаа авдаг чинь 3750 ингээд шуудаа авахчмал жоо асуудалтай нэг тооноор навчдаг ба ядаж нэг тооноор навчдаг баймаар байна. Гисэн асуудлуудс иргэд хэрж байна лээ. За шахмал төвшөнд ямар нэгэн асуудал байхгүй дотоодын 4 лабораторийн шинжилгээ үүнийг баталжээ. Гагцгүй иргэдэг мэдээлжүүлээгүйгээс үүдэн буруу галлаганаас болж иргэд угаартаж байгаа гэлээ. За иймээс иргэдэд шахмал төвшийг ямар аргаар төлөх талаар маш тодорхой мэдээлэл өгч ажиллах ёстой юм байна. Шахмал төвшин дээр бол бид нэр 2014 онд тогтоосон стандартыг бол сайжрууллаа шинжилгээд баталсан баг. Яг энэ стандартын дагуу үйлдвэрлэж байгаа. Өнөөдөр одоо иргэдийн маань ингээд айц тавцуулсан зүйл бол энэ ч одоо хортой төлш юм уу гэдэг ийм зүйлийг ойлгочиход шүү дээ. Тийм зүйл бол байхгүй гэж ингэж ойлгож байна. Яг гэвэл энэ одоо Монгол улсад хит хитэн лабораториор шинжилгээгээр батлагдчихсан стандарт хэмжилтийн газраас тогтооцсон ийм төлшийг бол одоо зориултын үйлдвэр дээр үйлдвэрлээд ингэж явуулж байгаа. Ердийн зуухад дээр бол ямар нэг асуудал алгаа, гэрт алгаа тийм үү? Энэ ханим пишинтэй айлууд буюу энэ одоо гол байшинтай айлууд дээр бол асуудал бол үүсэж байгаа юм зүйл бол байгаа. Яагаад асуудал үүсэж байна вэ гэж? Хуучин бол ингэдэг байсан юм байна. Энэ нөгөө одоо багнуурын нүүрс чинь бол ингээл нэг 30-40 минутын дотор шатаад агаарт нөгөө бүх юм цацчихж байгаа байхгүй юу? Нөгөө тоос, тортог, мартог бүх юм цацчихж байгаа. Тэгээд тэр 40 минутаас хойш зүгээр цогсчихж байгаа юм. Тэгэхэр наваачаад тэр нөгөө ханим пишингийнхаа нөгөө сольтрыг хаачт юм байл. Тэгээд дулаахан байна гэж. Бидний явсан зарим хороо хэсэг дүүрэгт мэдээлэл бас сайн хүрээгүй тийм хангалтгүй ажиллаж байгаа хороо дүүргүүд байна. Зохион байгуулалт сул байгаа газар байна. Тэр зөвлөмжүүд очоагүй айл байж байна. Эннээс болоод зарим нэг айл бол одоо тоглоом шоглоомор ч гэсэн одоо нэг үл угаатч өгөх, нэг үл одоо хөлдөж өгөх болох үү гэж ярьж байгаа нь иргэдэд нэг юм айц бий болгочих жоо. Энд ч одоо ерөөсөө угаартаад нэг үл энэ одоо их болдгоо түш. Нэг үл ерөөсөө болохгүй юм байна гэсэн нэг юм айцыг болгочих. Ийм учраас хоёрдугаарт нь агаарын бохирдлын талаарх мэдээлэл сурчлагыг эрчимжүүлэх талдаар олон нийтийн ойлголтыг нэмэгдүүлэх төр хувийн хөвшил сэтгүүлчид иргэний нэгэн байгууллагуудыг бүгдийг хамтарж ажиллахыг уриалж байна.
За энэ хүн улсын хурлын дараа шахмал төвшний асуудлаар мэдээл сонссны дараа иргэд сэтгүүлч чад улсын хурлын гишүүд зэргийг багтаасан өргөн бүрэлдэхүүнтэй хараат ус албыг байгуулж шахмал төвшний хэрэглээний талаар бүх мэдээллийг цуглуулах иргэдийг мэдээлжүүлэх ажлыг хариуцсан хийлгэх ёстой гэдэг байр суурийг илэрхийллээ. Мөн шахмал төвшөлтэй холбоотой бүх мэдээллийг цагаалдалгүй үнэн зөвөр өгч байхыг холбогдох мэрэгчлэтнүүдэд үүрэг болголоо.